Үндэсний агаарын тээврийн түүхэнд нэгэн онцгой хуудас нэмж Mongolian Airways компанийн Airbus A330-200, A320-200 маягийн агаарын хөлгүүд өнөөдөр буян тухай олон улсын нисэх буудалд газардлаа. Тус агаарын хөлгүүдээр Берлин, Москва, Екатеринбург, Сингапур, Үрэмч, Шанхай зэрэг Ази Европын агаарын тээврийн зангилаа хотууд руу нислэг үйлдэх юм. Монгол улсын засгийн газраас 2023-аас 2025 оныг Монголд зочлох жил болгон зарлаж, агаарын тээврийн салбарыг либералчлах, аялал жуулчлалыг хөгжүүлэх зэрэг зорилго зорилтуудыг тавин ажиллаж байгаа энэ онцгой цаг үед эдгээр агаарын хөлгүүдийг нислэг үйлдвэрлэлд ашигласнаар иргэний нисэх, зорчигч тээврийн үйлчлэхэнд чухал дэвшил үзүүлэх юм. Монгол улсад өмнө нь Airbus маягийн агаарын хөлөг ашиглаж байсан нь зөвхөн ачаа тээврийн зориулалтаар ашиглаж байжээ. Монгол улсын иргэний агаарын тээвэр энэ салбарт өнөөдөр бас нэг түүхэн үйл явуулж байна. Энэ Airbus 330-200 гэдэг одоо үндсэндээ хамгийн том одоо биетэ хамгийн одоо том онгоц Монгол улсад анх одоо гарч ирж байна. Mongolian Airways компани өчигдөр бас Airbus 320-200 гэж одоо арай нарийн биетэ онгоц орж ирсэн бол өнөөдөр өргөн биетэ ингээд хоёр онгоц болж байгаа. Одоо Москва нисэн, Берлин нисэн, Сингапур нисэн, Үрэмч нисэн, Шанхай нисэн. За одоо Орсын холбооноос Екатеринбург хот руу бас нисэн. Ингээд үсэх юм бол 6-7 томилгой үндсэндээ нэг Дэлхийн томоохон агаарын тээвэрлэгч нар бүгд Airbus-аар нислэг үйлдэж байгаа. Бид дэлхийн жишгт нийцэж салбартаа болжмор биш, бүргэд байхын төлөө улам их хичээх болно гэдгээ Mongolian Airways компани төлөөлөл хэлж байна. Airbus A320-200 агаарын хөлөг 140-170 зорчигч тээвэрлэх хүчин чадалтай, нэг удаагийн цэнгээрээ 6200 км туулна. Бүхэгийн 5 дух хамгийн өндөрт тооцогддөг юм байна. Airbus 330 агаарын хөлгийн 20 гаруй жилийн инновацийн үр шимийг шингээсэн хамгийн орчин үеийн найдвартай нисэх онгоцны нэг юм байна. Улаанбаатар